Япон улсын засгийн газрын санхүү жилдтэй нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс Монгол улсад хэрэгжүүлж буй бизнес ба хүний эрх глобал төслөөс төлөвлөж байна. Бизнесийн байгууллагад хүний эрх яагаад чухал вэ? Хүний эрх гэдэг ойлголт нь товчхондоо хүн болж төрсний хувьд заяагдсан ямар нэгэн ялгаатай байдлаас үл хамааран эдэлбэл зохих эрх, эрх чөлөөг хилдэг. Тухайлбал, хүнийг нас, хүйс, шашин шүтлэг, нийгмийн гарал үүсэл, билгийн чиг баримжаа, ажил мэргэжил зэрэг ялгаатай байдлаас нь болж ялгуурлаж, хүчирхийлж, дарамтлж болохгүй ба. Хувь хүний дээрх статусаас үл хамааран хүн бүр хоол хүнс, ажлын аятай таатай нөхцлөөр хангагдах, эрүүл мэндийн үйлчлэл авах эрхтэй. Улс орнууд хүний эрхийн эдгээр зарчмыг хүлээн зөвшөөрч холбогдох гэрээ конвенцт нь нэгдэн орсон байдаг. Хүний эрх гэдэг нь магадгүй танай компанид шин зүйл мэт сонсогдож болох ч үнэн дээр энэ нь танай компани өдөр тутмын үйл ажиллагааны нэг бүрдэл хэсэг гэж ойлгож болно. Жишээ нь танай компани амжиргаанд хүрэлцэхүй цалин хөлс ажилтнуудтай тогтмол цагтан олгодог. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрхэмлэж ажилтнуудаа зориулалтын хамгаалалт хувцас зэрэгслэр хангадаг. Хүүхдийн хөдөлмөр, ажлын байрандах бэлгийн дарамт, хүчирхийлэл, ялгуурлан гадуурхалтыг хоригддог. Ажилтнууд айж эмээлгүй санал гомдлоо хэлж шийдвэрлүүлдэг үр дүнтэй механизмтай. Ярилцлагад гэр бүл төлөвлөлт асуудаггүй, танил тал бус ур чадварыг нь үнэлж дэвшүүлдэг. Тэргэн цэртэй болон тэрэгтэй хүнд зориулсан стандартын замтай бол хүний эрхийг хүндэтгэн ажиллахыг зорддог гэж ойлгож болно. Зарим компани үнийг тогтвортой хөгжил эсвэл компани нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байна гэж үздэг. Угтаа эдгээр нэр томьёоноос илүүтэйгээр тухайн бизнесийн үйл ажиллагаа нь хүний эрхэд хэрхэн нөлөөлж байгааг илрүүлж гарч болзошгүй болон бодит сөрөг нөлөө хүний эрхийн эрсдлээс урьдчилан сэргийлэх бууруулах асуудлыг авч шийдвэрлэж байгаа нь илүү чухал юм. Учир нь бизнесийн байгууллагууд үйл ажиллагааныхаа альва шатанд хүний эрхийг санаатай болон санамсаргүй байдлаар зөрчих тохиолдол гардаг. Тухайлбал ажилтнууд үйлдвэрийн хортой утаа амсгалах нь тэдний эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдөж байгаа хэрэг юм. Хүний нөөцийн менежер нь ажилтныг шалгуулж авахдаа зөвхөн өөрийн нутаг усны эсвэл танил тал, адил шашин шүтлэгтэй хүнийг сонгох нь хүн бүрт адил тэг шандах зарчмыг зөрчиж байгаа үйлдэл юм. Бизнесийн байгууллага альва газар худалдан авахдаа тухайн орон нутгийн иргэдтэй урьдчилж зөвшил зөхгүй зөхөх нөхөн олгорыг олохгүй байх нь тэдний өмчтөө байх эрхийг зөрчиж байна гэсэн үг. Улс орнууд компаниудыг хангам нийлүүлэгчийн сүлжээндх хүний эрхийг хүндэтгэхийг шаардсан хууль тогтоомжуудыг баталж эхэлсэн. Тиймээс үүнтэй хөл нийлүүлэн алхахгүй бол тэргүүлэгч компаниудын ард хоцрох нь гарцаагүй болж байна. Бизнесийн байгууллагууд ажилтнууд хангам нийлүүлэлтийн сүлжээ болон бизнесийн үйл ажиллагааныхаа ойр орчмын иргэдэд үзүүлж болзошгүй сөрөг нөлөө хүний эрхийн эрсдлийг илрүүлснээрээ альва эрсдэл хуулийн ял шийтгэлээс ангид байгаа зогсохгүй урт хугацаанд тогтвортой байж чадах юм. Үндсэндээ бизнесийн байгууллагууд хүний эрхийг хүндэтгэдэг байх нь хамгийн зөв бөгөөд хаалга алхам болж байна.